Peno. Баяуар мэндэр. Наас чинь биш нь. Оо, сайн сайн өч өдрхийн эмтлээс гарсан. Нэрээ өнөөдөр чи хайлын үний баяр юм биш. Та өнөөдөр завтай юу? Та тэгвэл манай төрөө дэрээ. За. Тэнийг юм хайшаа. Ингээд байл би өрхөө явчих шүү. За за за. За одоо л аль аль давхраас эхэл. Та 19 давхрыг харин би 8 7 давхрыг аваад хоёулаа 6 давхрад дуулзъя. За ёо. За явъя. Чимээ гаргахгүй л өөрийгөө үсэн тоцроо. Үзлий баярын мен төргөө чихэр өгөөч. Ах нь боодол чихэр өгнө аш ороод төр. За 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 за. Миний төг том өрөн сууж чиүсөө. За. Манай хөрш засвар хийж байгаа л та. Их чимээтэй ус удаал та. Хин чамд хожигдсэн. Яам л та хожигдсан болол дүрээ алдчихсан. Ёо. Хөөе. Би чи яа гэж өндөг юм даа.